Сайн мэцхан өнөөдрийн бичлэгээ үргэхэд бэлэн боллоо. 2013 оны 5 дугаар сарын эхээр Тайваны Шинбэ хот дахь цагдаагийн элтэст нэгэн өндөр настай хүн залглаа. Фужэн католик их сургууль сурдаг ач охин нь Чин Юиро 10 гаруй хоног холбоо барихгүй байна гэжээ. Тэр гэр бүл байж болох бүх газраараа хайсан ч ач охины ямар ч сураг улмуур байсангүй. Цагдаа нар охины эмээтэй юу болсон талаар ярилцахад нулимслайнуудаар үнэн байдлыг ярьж өгчээ. Юу болсон байсан бэ гэвэл Юрогийн аав ээж хоёр нь аль эрт нас барчихсан байв. Түүнд нэг ах байсан ч дүүтэйгээ бараг тоож холбоо барьдаггүй байжээ. Юро өөрөө ч бас тотгошоогоо чимээгүй нэлийн хаалттай зан ааштай тул тийм ч олон дотны найз нөхдөдтэй байж чаддаггүй байв. Түүний амьдрал үнэндээ тийм амар байгаагүй. Ахлах сургуулаа төгссөний дараа тэр шууд сургууль үргэлжлүүлэн сураагүй. Харин өөрийгөө авч явахын тулд янз бүрийн ажил хийж амьдарч иржээ. Дараа нь амьдралын хүндрэл бэрхшээл дундаас боловсрал ямар чухал вэ гэдгийг ойлгосон тул буцаад их сургуульд орсон байна. Алга болохоос өмнө Юиро ганцаараа шижиг өрөө түрээслэн амьдардаг, хүнтэй төдийлөн хацдаггүй, ихэнхдээ ганцаараа амьдардаг нэгэн байжээ. Яг энэ ганцаардмал амьдрал хүмүүстэй баг харцдаг байдал нь түүнийг алга болсноос хойш удаан хугацаанд хэн ч анзаарахгүй өнгөрөх нэг там шалтгаан болсон юм. Хэрвээ түүний багш Юиро байнга хичээл засаад байна гэж эмээрүүн залгаагүй бол гэр бүлийнх нь тэр охин алга болсныг бүр мэдэхгүй ч явах байсан байж мэднэ. Ингээд цагдаа нар нөхцөл байдлыг ойлгосон дараа Юиро амьдардаг өрөөнд нь очиж шалгатал тэнд нэгэн уйтгарах үнэг дүүрэн бичигдсэн хувийн өдрийн тэмдэглэл олдсон байна. Тэр тэмдэглэлээс харахад Юиро саяхан хайртай залуугаас салсан сэтгэл нь хүн шархалжээ. Цагдаа нар удалгүй Юирогийн сэтгэлийг шархлуулсан тэр залууг олж тогтоолоо. Тэр залуугийн нэр нь Чен. Тэр залууч бас энэ сургуулийн оюутан, спортын багийн гишүүн, зан ааш нь нээлттэй хүн байсан. Чен цагдаа нарт ярихдаа бид хоёр 2 жилийн өмнө зан ааш тохирохгүйгээсээ болоод салсан. Тэрнээс хойш бараг холбоо барьдагчгүй. Тиймээс Юиро хаана байгааг би үнэхээр мэдэхгүй гэжээ. Цагдаа нарын мөрдөн шалгалтаар Юиро энэ залууд үнэхээр их хайртай байсан тодорхой болсон байна. Зургийн цамаг нь тэр хоёрын аз жаргалтай дурсамжуудаар дүүрэн байсан. Юиро түүнд төрсөн өдөр болгон дээр онцгой байрлуулах аргыг бодож болдог. Бүр өөрөө зохиосон хөөрхөн зурагтай карт бэлгэлдэг байв. Хамгийн сонирхолтой нь салсны дараа ч гэсэн тэр Ченд жил бүр төрсөн өдрийн мэнд хүргэж загтал бичдэг хэвээр байжээ. Харин Чений зүгээс тийм халуун сэтгэл огтхонч байсангүй. Тэр бүсгүүчүүдтэй элбээр дотн зураг авахулдаг. Чен хэлэхдээ бид 2010 онд албан ёсоор салсан. Харин Юиро салсны дараач буцаад нийлнэ гэсэн горлого тээж байнга зурладаг байсан. Би аль хэдийн өөр хүнтэй болчихсон байсан гэжээ. Энэ бүхэн Юирогийн сэтгэл асар том шархуулдсан байсан ч цагдаа нар нарившин шалгасны эцэст Ченийг сэтгний жагсаалтаас бүр мөсөн хассан юм. Тэр охин алга болсон явдалтай холбоогүй батлагджээ. Ченийг ийм байдлаар бүрэн шалгаад сэтгнээс хассан яг тэр үед Юирогийн дотны найзаас маш чухал мэдээлэл гарч ирв. Найз нь Юирод их санаа зовоод түүний имэйлийн нууц үгийг тааж оролцоор байгаад азар зөв тааж имэйлийг нээж чаджээ. Мэйл рүү норж үзтэл маш чухал нэг мэдээлэл байлаа. Тэр нь 2013 оны 4-р сарын 27-ны өдөр Шинбэ хотын бензин ордоноос Чиаи руу явах хурдны галтаргны тасалбар байв. Галт тэрэг орой 10 цаг 8 минут хөдөлж 2 цаг 24 минутад Чиаид ирэхээр төлөвлөгдсөн тасалбар байлаа. Анхаарал татах нэг зүйл нь тэрнээс 1 хоногийн өмнө 4-р сарын 26-нд Юиро гэрийнхээ ойролцоох супермаркетад очиж ямар ч асуудалгүй хэмээн байдалтай байсан нь камер дээр бичигдсэн байв. Тэгвэл ямар шалтгаанаар тэр гинэт гэрээсээ хол Чиаи хот руу явахаар шийдсэн юм бол цагдаа нар цааш ухаж халахаар шийдэж Юирогийн утасны чагсаалтыг нарившин шалгатал 4-р сарын 27-нд түүний утсанд 2 танихгүй дугаараас алгасан байлаа. Хамгийн сонирхолтой нь тэр 2 дугаар хоёулаа бүртгэлгүй нэг удаа ашиглаад хаягдагсан юм байсан. Өөрөөр хэлбэл эзэн хэн болохыг боддоор тогтоох боломж бараг байхгүй. Нэр усгүй бүртгэлгүй дугаар. Ийм төрлийн дугаар ихэнхдээ ловерчид гэмт хэрэгтнүүд ашиглаж мөрдөх боломжийг багасгахын тулд хэрэг дээр ашигладаг. Ийм дугаарыг эзэмшигчийг олж тогтоох гэдэг бол цагдаа нарт айхтар хэцүү ажил. Тиймээс тэр хоёр нуус дугаарыг хэн эзэмшдгийг тодруулах ажиллагаа маш их цаг хүч шаардсан юм. Юиро алга болсон өдөр тэр хоёр нуус дугаараас дуудлага авсны дараа утас нь бүр дуугархаа болжээ. Дахиж ямар ч орж гарсан дуудлага бүртгэдэггүй. Гэхдээ энэ хоёр дугаарыг хөөж татна гэдэг урт удаан төвөгтэй процесс байсан тул цагдаа нар түр хугацаанд энэ чиглэлээ түр хоош тавиад эхлээд өөр зүйлээр ажиллахаар шийджээ. Юирогийн имэйлийг шалгаж байхдаа цагдаа нар бас нэг гайхамшиг мэдээлэл олсон юм.
Яг Чэнийг өөр хүнтэй болсон гэдгийг мэдсийн дараа Юиро сэтгэлээр их унаж найз охиноос нь салхах тайрн зан үйл хэлгэж экс найз залуугаа азгүй болгох гэсэн балчир бодол тавтаж үйл ойлгохдох онцгой арга хайж эхэлсэн байв. Тэр нууцаар энэ орчмын нэг давуугийн сүмийг хариуцдаг Ли Тянрин гэдэг нэртэй хүнтэй холбоо барьжээ. Цагдаа нарт өгсөн Ли Тянрины мэдүүлгээр 2010 оны 11-р сард Юиро экс найз залуу нь маш хурдан хугацаанд шинэ найз охинтой болсонг сонсоод сэтгэл нь үнэхээр шархалж үйлж тэр хүний хайр дурлалыг бүтлгүй болгоод шинэ харилцааг нь дуусгаад өгөөч гэж гуйжээ. Ли Тянрин түүний хүссэн ёсоор дараалан 3 удаа ийм зан үйл хийж Юирод хэд хэдэн сахиус тамга зурж өгсөн. Үүнийхээ төлөө тэр нийт $50,050 авсан байлаа. Ингэж их мөнгө төлж тэр яслалд бүх итгэлээ өгсөн ч гэсэн экс найз залуу нь огтхонч буцаж ирээгүй. Тэр шинэ найз охинтойгоо өмнөх шигээ л аз жаргалтай амьдарч Юирог дахин харах завгүй байлаа. Юиро сүүлдээ урам угарч гомлоо илэрхийлэхэд Лятин Рентүнд өмнөх найз залуугийнхаа яг тодорхой гэрийн хаяг байрлаж байгаа газар байхгүй болохоор өчн яг түүн рүү чиглэж чадахгүй. Тиймээс яслал бүрэн үйлчлэж чадаагүй гэж тайлбарсан гэдэг. Үүнээс болж 2011 оны эхээр Юиро Ли Тянринд хандан экс найз залуугийнхан шинэ найз охиныг мөрдөж ажиглуулахаар хувийн мөрдөгч хөлсөлмөр байна гэж хэлжээ. Хэрвээ тэгвэл ам байдлаар экс найз залуугийнхаа яг хаана амьдардгийг олж мэдээд Ли Тянринд илүү хүчтэй зан үйл хийх боломж бүрдэнэ гэж бодсон тэр. Ли Тянрин энэ хүсэлтийг сонсоод түүнд нэг зээлийн компани санал болгосон юм. Гаднаасаа бол зээлийн компани үнэндээ бол хувийн мөрдөгчийн газрын алхавч байсан. Цагдаа нар түүнийг энэ компанитай ямар холбоотой вэ гэж асуухад Ли Тянрин хариуцлагаас ухтах гэж байгаа нийлд бушуухан олдохыг хичээж байлаа. Тэр би өөрөө санал болгосон юм биш. Миний сүмд байнга мөргөж ирдэг нэг эмэгтэй өмнө нь энэ компанийн мөрдөгчдөр ажил хийлгэж байсан. Үйлчлэгийн боломжийн төлбөр нь бусад газараас хамаагүй юм байсан тул Юирод санал болгосон гэж мэдүүлжээ. Ингээд Юиро утсан энэ зээлийн компани нь Пужен Каталиг их сургуулиас 76 милийн зайтай орших Тайжун хотод байв. Энэ компанийн эс нь Хуан Вэнжин гэдэг нэртэй эрэгтэй байлаа. Түүний нэрийг сонсоод мөрдөгчд шууд л анхааралтай болж эхэлсэн. Учир нь Юирогийн түрээсийн өрөөг нэгжиж байхдаа цагдаа нар асар их дүнтэй 2 банкны шилжүүлгийн баримт олсон байжээ. Нэг нь 3 сая шин $50, нөгөө нь 5 сая шин $50, нийт 8 сая шин $50 байсан. Юирогийн бүх их мөнгө Вэнжин гэдэг хүний данс руу шилжсэн байсан нь мөрдөн шалгалтад маш чухал нэг шин баримт болж гарч ирэв. Тэгэхээр энгийн нэгэн коллежийн оюутан Юиро яаж ингэж их хэмжээний мөнгийг өөр хүн шилжүүлэх хэмжээний хөрөнгөтэй байсан юм бол үүнийг ухаж шалгатал Юирогийн аав ээж ууд болохоос өмнө түүнд 2 давхар байр үлдээсэн байжээ. Энэ нь түүний өв хөрөнгө байсан юм. Мөнгөний их үсрийг хөөж үздэл эхний 3 сая $50 нь Юиро энэ байрныхаа нэр дээр банкнаас ил авч барьцаалж гаргасан мөнгө байв. Удалгүй 2013 оны 1-р сарын эхээр Юиро байраа бүрмөсөн зархаар шийджээ. Зах зээлийн ханшаар бол энэ 2 давхар байр $7.5 сая $50 үнэтэй байсан. Гэтэл Юиро яагаад ч юм 4.3 саяар зарахыг зөвшөөрсөн байна. Өмнөх 3 саяын зээлээ төлсөн гэж тооцвол үлдсэн $1.2 сая $50 хаашаа ч юм уламжралгүй алга болсон байв. Вэнжин төгөхөр бичсэн 2 дахь мөнгө нь $5 сая $50 чек байсан. Аз болоход тэр чекийг тухайн үед нь банкнд тушаагаагүй мөнгө болж амжаагүй байжээ. Ингэж бүхнийг нийлүүлж үзэхэд Юиро үндсэндээ бүх хөрөнгөө, бүх өмчөө Вэнжин гэдэг эрэгтэйд өгчихсөн нийл байлаа. Хэрэг болохоос яг өмнөх 3 хоногт Юиро Вэнжинтэй 2 өдөрт 20-с дээш удаа уцаар ярьсан байв. Ийм хит олон хит ойрхон тасралтгүй дуудлага гэдэг яавч жирийн өвшүүлэгч, үйлчлэгээ үзүүлэгч харилцаа биш. Илүү нарийн сэтгтэй холбоо байгааг харуулж байсан. Цагдаа нар удалгүй Вэнжинийг олж байцаалсан дуудлаа. Тэд түүнээс Юиротой ямар холбоотой гэдгийг тайлбарлахыг шаардсан юм. Вэнжин харин цагдаа нарын өмнө тунж тайван урьдчилан бэлдсэн юм шиг инээмсэглэн байцаалт өгсөн байна. Бид хоёр анх онлайн видео тоглоомоор танилцсан. Тоглоом дотор байнга ярьж чаталж байгаад аажмаар сэтгэлтэй болж үерхэж эхэлсэн гэжээ. Бид хоёр үерхэж байх хугацаанд би байнга түүнд амжиргааны зардал өгдөг байсан. Нэг удаа 200,000 шин $50 өгсөн. Ингэсээр байгаад Юиро нилээд их мөнгө хөрвүүлсэн байсан гэж бардам барьжээ. Цагдаа нар олсон 8 сая $50 шилжүүлгийн баримтын тухай асуухад Вэнжин тайлбарлахдаа тэр 3 сая миний бизнесээ өргөжүүлэхэд зориулж өгсөн хөрөнгө оруулалт байсан. Анх би Тайжун хотод
зөвхөн нэг л зээлийн компани эзэмшдэг байсан. Юирогийн өгсөн хөрөнгө оруулалтын ачаар 2 дахь компанийг байгуулж чадсан. Тэгээд би энэ 3 саяыг түүнд бүрэн буцааж төлсөн гэж хэлжээ. Харин үлдсэн 5 сая 50 долларын тухайд тэр бол бид хоёрын хайрын барьцаа мөнгө. Хоёулаа бие биедээ үнэнж байх амлалтын бэлэг тэмдэг гэж ярьсан байна. Дараа нь тэр хэлэхдээ Юиро алга болохоос өмнө тэр хоёр зан ааш таарахгүй учраас ярилцаж салсан. Салснаас хойш түүнтэй огт холбоо бариагүй. Хаана байгаа гэж мэдэхгүй гэж мэдүүлжээ. Анх сонсоход Винжэний ярьж байгаа зүйл тун логиктой, урьдчилан сайтар бодсон, бэлдсэн мэт санагдчих байлаа. Гэвч цагдаа нар энэ түүхийн нэг өгүүлбэрийг тулгаж шалгаад үзтэл тэрний хэлсэн зүйлүүд зөрчил, худлаа, хоорондоо нийцэхгүй зүйлээр дүүрэн байлаа. Эхлээд тэд яаж танилцсан тухай нь өөр байсан. Винжэнд бид онлайн тоглоомоор танилцсан гэж ярьсан. Гэтэл шалгаж үзэхэд Юиро түүний тухайн анх Ли Тянрын сүмийн нэг сүсэгтнээс сонссон байдаг. Тэгэхээр онлайн тоглоомдоо ямар ч хамаагүй байсан гэсэн үг. Хоёрдугаарт Винжийн 3 саяын хөрөнгө оруулалтыг аль хэдийн буцааж төлсөн гэж зүтгэсэн ч Юирогийн банкны гүйлгээний түүхэнд Винжийн нэртэй ямар ч орлого гүйлгээ байгаагүй. Мөн аяллийн баримтуудыг шалгахад Винжийн Юиро амьдарч сурч байсан шинбэ эсвэл Тайпад нэг ч удаа очиж байгаагүй тогтоогдчихэ. Тэгэхээр хэрвээ тэр Юиротай бичлэн уулзч байгаагүй, банкны шилжүүлэгч хийгээгүй юм бол 3 саяыг яаж буцааж өгсөн болж таарах вэ? Цагдаа нар энэ асуултыг тавихад Винжийн ямар ч логиктой тайлбарлаж чадаагүй. Зүгээр л би буцааж өгсөн тэгсэн гэд гүжүүдлэхээс өөр зүйл хэлээгүй. Харин 5 сая хайрын барьцаа гэдэг тайлбар бол бүрч инээдэмтэй байв. Хэрвээ харилцаанд барьцаа эрэхтэй гэвэл логикоор бол насан турсан туршлагатай, дээр нь гэр бүлтэй эрэгтэй октоос барьцаа авах бус өөрөө өгөх ёстой баймаар. Винжийн Юироогоос 13 насаар ах амьдралын туршлага ихтэй бүр гэр бүлтэй хүн байсан. Гэрт нь эхнэр байгаа зогсохгүй, ажлынхаа бус залуу үзэсгэлэнтэй нарийн бичгтэйгээ дотны харилцаатай, өөрөөр хэлбэл нууц амрагтай. Харин Юиро бол түүний өөр нэг нэмэл амрагт төдий. Энэ эрэгтэй тойргийн олон эмэгтэйчүүдийн дундах 2 дахь, 3 дахь хүн байжээ. Гаднаас нь харуул энэ бол олон жил авчигдж ирсэн нэг л хэсэг юм. Насан турсан туршлагатай эрэгтэй гинэн оюутай охиныг ашиглаж, сэтгэлээр нь тоглож, эд хөрөнгийг сорж байгааг хүн бүр бараг шууд харж чадхаар байв. Ингээд бүх мэдээллийг нэгтгэсний эцэст цагдаа нар Винжинийг хамгийн сэтгтэй хүн, Юироуд хор хүнэл учруулах хамгийн тодорхой сэтгэлтэй итгэхэд гэж үзэх болсон юм. Цагдаа нар байцаалтаа үргэлжлүүлээд 2013 оны 4-р сарын 27-ны өдөр Юиро Чиаи руу явсан яг тэр өдөр Юиро болон Винжийн уулзсан эсхийг асуухад Винжийн тэр өдөр уулзсан гэдгээ хүлээн зөвшөөрөв. Гэхдээ тэр ингэж тайлбарласан. Тэр өдөр бид уулзсан. Гэхдээ уулзалт нэг сайхан болоогүй. Ямар нэг зүйлээс болж маргалдаад уур амьсгал тавгүй болсон тул бид хоёр хурдан салж дахиж уулзаагүй. Мөн тэр нэмээд тэр өдрөөс хойш бид хоёр огт холбоо бариагүй. Тиймээс Юиро хаана юу болсон талаар би юу ч мэдэхгүй. Цагдаа нар гартаа байсан бүх баримтыг нэгтгэж үзэхэд Винжийн бол Юирод хор хүргэх хамгийн тодорхой сэдэлтэй хүн гэдэг нь улам тодорхой болж байлаа. Асар их мөнгөний маргаан, худлаа, зөрчилтэй мэдүүлгүүд хамгийн сүүл уулзсан хүн байх магадлал бүгд түүнийг сэжиглэх үндэслэл болж байв. Гэхдээ нэг зүйл түүнийг хууль эрх 100% хамгаалж байлаа. Юу вэ гэвэл 4-р сарын 27-нд Винжийн Чиаи хотод байгаагүй гэдгийг нотолсон баталгаатай баримт байжээ. Тиймээс цагдаа нар түүнийг сэжиглэж байсан ч шууд баривчилж аль бие усаар буруутгах хуульцсан үндэс байхгүй байв. Хэрэг мухардалд орсон бөгөөд цагдаа нарт үлдсэн ганц чухал баримт нь Юирод 2 бүртгэлгүй дугаараас ирсэн дуудлага байлаа. Ингээд цагдаа нар шүүхээс зөвшөөрөл авч утасны сүлжээний мэдээллийг аль бие усаар шалгах ажиллагаа эхлүүлв. Тэд 4-р сарын 27-нд Чиаи хурдны галт тэрэгний буудлын орчимд идэвхтэй байсан бүх гар утасны дуудлагын мэдээллийг нэг бүрчлэн шалгасан юм. Энэ ажил бол олон сар үргэлжилсэн аимшигтай нарийн ажиллагаа байлаа. Харин хагас жилийн дараа цагдаа нар нэгэн эрэгтэй тодорхойлж чадсан нь Ши Куни гэдэг нэртэй хүн байв. Түүний үндсэн ажил бол нийтийн автобусны жолооч. Гэхдээ завтай үедээ зээлийн компани дээшээ доошоо гүйж дараагийнхаа даалгавруудыг гүйцэтгэдэг хүн байжээ. Тэгвэл түүний дарга хэн байсан гэж Винжийн. Цагдаа нар Ши Кунийг байцаахад 4-р сарын 27-нд болсон бүхнийг тэр нэлээд дэлгэрэнгүй ярьж өгчээ. Тэр өдөр Винжийн түүнд 3 уур даалгавар өгсөн байв. 1-р даалгавар гэр бүлтэй хүний нууц амраг бүсгүйг хөндлөнгөөс ажиглаж нууцаар зураг авах. Ши Куни энэ даалгаврыг биелүүлсэн. 2-р даалгавар хатуу хуванцар хоолоогоор нэг бүсгүйг зодох.
Гэхдээ Шикүний энэ тушаалыг татгалзаж биелүүлээгүй. 3 дугаар даалгавар хурдны галтарны буул руу явж нэг охиныг тосож аваад Тайжун хотод өргөж өгөх. Шикүний тушаалын дагуу очиж Юирог тосож аваад машинаараа Тайжун руу авч ирж шууд Вэнжинд хүлээлгэн өгсөн. Шикүнигийн энэ мэдүүлэг хэрэг дээрх гол чухал онцлогоо болж хувирлаа. Одоо цагдаа нарт Вэнжинийг баривчлах хуульцсан бүрэн үндэс гарч ирэв. Ингээд цагдаа нар 1 минут шалталгүй Вэнжиний зээлийн компанид очиж баривчлах ажиллагаа болон нэгжлийг явуулжээ. Нэгжлэгийн үеэр Вэнжиний өмсөж байсан жинсийн өмднийх нь халааснаас 2 чухал зүйл алдсан. Бүртгэлгүй SIM карт, нууцлалтай USB. SIM картыг шалгахад Юируу алга болсон өдөр залгасан нэг дугаар яг энэ SIM байсан нь батлагдсан. Тэр бол цагдаа нар хагас жил хайсан 2 нус дугаараас нэг нь байв. Мэргэжилтнүүд USB-г нээж шифрийг тайлахад тэдний харсан зүйл үнэхээр аимшигтай зүрх хөмтгөн байв. USB дээр Юируу нүцгэн байдалтай Вэнжин түүний бие тарин тамга зурж байгаа бичлэгүүд байсан. Түүнээс дор Юируу мдээгүй ухаангүй байх үедээ хүчирхийлүүлж байгаа бичлэгүүд байв. Үүгээр зогсохгүй тэн зөвхөн Юируу биш, өөр 2 эмэгтэйн яг ижил төрлийн бичлэгүүд хадгалагдаж байлаа. Вэнжин бүр тэдгээр эмэгтэйчүүдийн иргэний үнэлгийг нь тус бүрдэн зураг болгоо авч аимшигтайгаар баримтжуулсан байсан. Бас нэг эмнэлгийн жар болон сэтгцийн эмчийн бичсэн хүчтэй унтуулах юм олсон нь Вэнжин хохирогчтой унтуулж байгаад хүчирхийлдэг байсныг нотолж өгчээ. Гисэн хэдий ч энэ бүх баримт ил гарсан байхад Вэнжин Юируу алга болоход өөрийгөө холбоогүй гэж зүтгэсээр байв. Юируугийн цогцолдоогүй нас барсан шууд нотлогдоогүй байхад түүнийг буруутгах хуульцсан бүрэн үндэслэл дутуу ивэр байлаа. Ингээд цагдаа нар түүнийг хорж мөрдөн ажиллагаагаа өргөжүүлэхээс өөр аргагүй болов. Яг энэ үед гэнэт Вэнжин өөрөө гэнэт бүхний хүлээгээр шийджээ. Тэр зүгээрч нэг хүлээгээгүй Юируугийн цогцос нуусан газрыг өөрөө зааж өгсөн. Түүний хэлснээр хоригдож байх хугацаанд тэр шүн бүр хартар зүудэлж сэтгэл санаа нь хэцүү байсан тул эцэст нь үннээ хэлэхээс өөр аргагүй болсон гэж ярьжээ. Тэр цагдаа нарыг дагуулж Тайжун хотын Үрий дүүргийн Ханжун замын 7 дугаар эцгийн доорх гүүрний орчимд аваачив. Тэнд хүн барагтаа бол ордоггүй жижиг ойтой зэлүүд газар байлаа. Түүний заасан газрыг ухаад үзэхэд хүний яс байсан юм. Дараа нь ДНК шинжилгээгээр энэ яснууд Юируу мөн болох нь батлагджээ. Тэр босон бүхнийг нарийн дэлгэрэнгүй хүлээн зөвшөөрсөн юм. Юируу анх Вэнжиний зээлийн компанид ирэхдээ X найз залуугийнхаа хаягийг олж өгөх мөрдлөлийн үйлчилгээ захиалах гэж орж ирсэн байжээ. Харин тэд дахин уулзан ярилцаар байх хугацаанд Вэнжин түүний талаар нэг зүйлийг маш сайн ойлгожээ. Юируу бол үнэхээр энгийн гэнэн цайлган сэтгэлтэй охин байлаа. Бусдад амархан итгэдэг, өчүүхэн хайр халамжигч чин сэтгэлээсээ хүлээж авдаг. Яг ийм зан чанарыг нь Вэнжин харж муу санаа нь сэргэж эхэлсэн юм. Тэр Юирууд би өөрөө бас тарин заслын ёслол хийдэг. Бусдаас тутгааргүй, бүр илүү үр дүнтэй гэж хэлж өөртөө татжээ. Тэгээд яагаад заавал өөр сүмд очиж мөнгө өрөх ёстой юм бэ гэж итгүүлж эхэлсэн байна. Эхний удаа Вэнжин Юирыг буудалд авчирч түүнд ид чидийн ундаа гэж нэрлсэн. Үнэндээ бол өөрийнх нь бэлтгэсэн унтуулдаг эмтэй шингэн болгосон. Юироо ухаан алсын дараа тэр түүний бие тарин тэмдэг зурж зан үйл хийж байна гэж итгүүлжээ. Хачирхалтай нь энэ ёслолоос 7 хоногийн дараа Юироо X найз залуугаасаа үнэхээр дуудлага авсан байна. Хэдий буцаж нийлээгүйч Юироо Вэнжин үнэхээр чадвартай юм байна гэж бүрэн итгэхэд хүргэсэн. Тэр тэгээ дахин зан үйл хийлгэхийг хүсжээ. 2 дахь удаа тэд дахин яг тэр буудалд уулзсан. Юироо дахин ид чидийн ундаа өгжээ. Энэ бол бас л унтуулах юм. Харин тэр ухаангүй байх хооронд Вэнжин түүнд бэлгийн хүчирхийлэл үйлцсэн. Үүний дараа Вэнжин зөөлөн хайрын үгсээр Юирог хуурч өөртөөгөө эрхийг санал болгожээ. Сэтгэлээр шархалсан, сэтгэл зүйн хамгаалтанд суларсан Юироо өөрийг нь хүчирхийлсэн хүнийг өөрийнх нь сайн сайхныг төлөө бүхнийг хийж өгч байна гэж буруу ойлгон аажмаар түүнд татагдаж эхэлсэн. Тэр Вэнжиний их нэртэйг нь хүртэл мэдэж байсан. Бас оффист нь өөр нэг залуу амраг байдгийг сонссон. Гэхдээ энэ бүхнийг үл тоон түүнээс салж чадалгүй үлджээ. Вэнжин харин түүний энэ итгэл мэдрэмжийг ашиглан дараагийн аимшигтай төлөвлөгөөгөө хэрэгжүүлж эхэлжээ. Тэр эхлээд Юирууд 3 сая 50 долларын зээл авахыг хатгсан. Шалтгаан нь өөрийн 2 дахь зээлийн компанийг нээхэд хөрөнгө оруулалт хэлбэрээр. Дараа нь бүр байраа хямдруул зархаар хатгаж эхэлсэн. 7.5 сая үнэтэй байрыг зөвхөн 4.3 саяар зараад зуршлаж буй хүмүүс хүртэл мөнгө авч хамгийн их халагдал хүлээсэн хүн нь Юироо өөрөө болсон юм. Юироо бүх мөнгөө алдсан хамгаалтгүй болсон үед Вэнжин
Одоо л түүнээс бүр мөсөн салъя гэж боджээ. Учир нь Юируу салъя гэдгийг нь хүлээж авахгүй. Дахин холбоо барьж мөнгөө нэхэхгүй гэж тэр айсан байна. Юируу гэдэг хүн эцэг ихгүй, дүү байхгүй, бараг найзгүй, хинч түүнийг анзаарахгүй гэдгийг тэр маш сайн мэдэж байлаа. Тэгээд тэр аимшигтай бодол хүрсэн. Хэрвээ тэр хүн алга болчих бол бүх маргаан мөнгөний асуудал хамтдаа алга болчихно. Ингээд тэр Юируугийн мухар сүсгтэн зан чанарыг ашиглан интернетээр сүнслэг багш болж үжиглэн Юирууг Чиай руу ирэхийг зохион байгуулжээ. Тэр урдчилж 3 ширхэг бүртгэлгүй сим карт авч зөвхөн тэднийг л ашигласан. Тэгээд Юирууд галт тэрэгнээс буугаад чамайг багшийн туслах тусалж аамна гэж хэлсэн. Тэр туслах нь үнэндээ урд нь даалгавар гүйцэтгэж байсан Ши Күний байлаа. Вэнжийн түүнд дундуулах юм өгөөд охин дуулахыг тушаасан. Юируу Ши Күнигийн машин сунгууд ийм ууж хэсэгхэн хугацааны дараа унтжээ. Ши Күний түүнийг тайжин нүртэл хөргөж өгөөд юу ч болоогүй юм шиг Вэнжинд шууд хүлээлгэн өгсөн. Вэнжийн Юирууг өөрийн машинаар авч явж байхдаа дахин унтуулах юм өгч гинэд сэрээд сандрахаасан сэргийлжээ. Тэр урдчил түрээсэлсэн хүмүүсийн хүл өрхөөс хол зилүүд нэг байшин руу авчирч тэнд амийг нь хөнөөсөн. Дараа нь цогцыг хүмүүсийн бараг ордоггүй нэгэн ойроо аваачиж газар ухаж булсан байна. Дээрээс нь ойролцоохоос олсон хуучин шкафыг авчирч булсан газрын дээр тавьсан нь нохой амьд тухаж олж магадгүйг тосолсных байв. 2014 он Тайжун дүүргийн прокурорын газар Хуан Вэнжинийг алалгаар харин Ши Күнийг хам эрэгтнэр буруутхан шүүгэж шилжүүлжээ. Прокурорууд Вэнжиний өгүүлбэрийг маш хэрцгий, зорилготой ямар ч гэмшилгүй гэж үнэлсэн тул хатуу ял шаардаж байлаа. Харин Ши Күний бол үннээ хэлж мөрдөн байцаалт тусалсан болохоор яаш итгэл нь хөнгөрөх боломжтой байв. Гэвч анхны шийдвэрийг сонсоод олон нийт үнэхээр их ууралжээ. Учир нь Вэнжийн алуурчин бэлгийн хүчирхийлэгч зайллан нууцаар зураг авч хадгалсан гэх мэт олон ноцтой гэмт хэрэг хийсэн атлаа шүүх түүний аллага онц хэрцгий биш гэж үзсэн байна. Шалтгаан нь Юируу аль хэдийн ухаангүй байсан тул гадна талдаа тийм ширүүн гэмтэл харагдаагүй гэх дүгнэлт. Ингээд Вэнжийн цаазын ал биш бүх насаар хорихаал оноожээ. Ши Күнигийн ял илүү хөнгөн байсан. Энэ шийдвэр олон нийтийг галзууруулах шахаж Тайвань томоохон шүүгэн тэгдээсэн юм. 2015 оны 7 дугаар сарын 15-нд Тайваны дээд шүүх дав залтахыг хүлээж аваагүй. Вэнжиний бүх насаар хоригдох шийдвэрийг эцэслэн баталгаажуулснаар энэ аимшигт хэрэг аль биесээр хаагдчихэ. За ингээ өнөөдрийн бэлдсэн дараагийн хэрэгтэй орцгоё. Тэр бүсгийн өрдөө 23 настай байсан ч сошиал сүлжээнд аль хэдийн танигдсан олон дагагчтай йогийн багш болж амьдсан байлаа. Зөвхөн хэдхэн цагийн дараа тэр Америкийн нэгдсэн улс руу 3 сарын сургалтанд явхаар онгоцон суух ёстой байсан. Гэтэл тэр нисэх буудал дээр очисонгүй. Удалгүй түүнийг тансаг зочид буудлын өрөөнөөс олжээ. Түүний биед 30-аас дээш удаа хутгалсан шарах байсан бөгөөд аль хэдийн амьсгал хураасан байв. Ийм залуу бүсгүй хэн ингэж харагсаар алсан юм бол яаж энэ бүх хэрэг эхэлсэн бэ? 2022 оны 6 дугаар сарын 30-нд Хонконгийн сошиал ертөнцид нэг мэдэгдэл гал шиг тархлаа. Бараг бүх хүн Жао Хуэйшан хаан байна гэж асууж эхэлсэн юм. Тэр бол дагагч олонтой, залуу үзэсгэлэнтэй йогийн багш. Метр 65 см өндөртэй, сайхан бие галбартай, намуухан анштай, сайхан нэмсгэлтэй бүсгүй байв. Түүний сошиал хуудсанд йогийн дасгал хийж буй зургууд, өдөр тутмын амьдралын гэрэл зургууд, аялал, амралтын гоё агшнууд дүүрэн байлаа. Түүнийг харахад сайн гэр бүлээс гаралтай, эд материалын ямар дутагдaltaгүй, сайхан амьдралтай шууд мэдэгдэнэ. Үзэсгэлэнтэй царай, зөв галбар, сайн бэлтгэгдсэн йогийн ур чадвар энэ бүхэн түүнд олныг танил болох замыг нээлттэй болгосон юм. Хэрэг болохын өмнөх өдөр 6 дугаар сарын 29-нд Жао Хуэйшан маргааш үрээр зэн сууж Америкийн нэгдсэн улсад 3 сарын сургалтанд явах төлөвтэй байлаа. Өдөр 4 цагийн орчимд тэр аавтайгаа уулзсан. Түүний аавын хэлснээр тэр их л тайван очих гэж байгаа сургалтандаа догдолсон баяртай байсан гэжээ. Орой аав нь охиноо санаад нисхийн өмнө хэдэн зүйл сануулъя гэж залгахад буцаа авахгүй, мессеж нь тариу өгөөгүй. Тэр өглөө эрт онгоцон суух ёстой байсан тул магадгүй унтаж байгаа биз гэж бодоод дахиж залгаагүй. Гэвч үүр цайхад охин нь онгоцон суух ёстой цагт утас нь бас л авсангүй. Аавынхын сэтгэл улам түгшиж охиныхоо гэрлүү шууд очижээ. Гэрт оруул Чиндам нь яг байрандаа огт хүрээгүй мэт твтэж байв. Тэгээд тэр яаралтай нисэх компани руу залгахад танаа охин онгоцон суусан бүртгэл байхгүй байна гэх хариу сонссон байна. Ингээд өдрийн 11 цаг 15 минутад албан ёсоор алга бусдын талаарх өргөдөл цагдаад өгчээ.
Мөн тэр Facebook дээр тусламж хүссэн пост оруулсан бөгөөд энэ пост сошиалаар маш хурдаар тархаж түүний даагагчид шамнар нь бүгд хуваалцаж эхэлсэн юм. Яг энэ үед аав нь түүний амьдардаг байрны хяналтын камерын бичлэгийг шалгуулахад маш чухал дүр зураг гарч иржээ. Өдөр 4 цаг 34 минутад хар өнгийн подолог, цагаан шорт, пүүз, амны аалттай нэг эрэгтэй байрны аалгаар карт уншуул орж иржээ. Харуул байхгүй байсан тул тэр шууд лифтээр дэш гарсан байна. 6 минутын дараа Жов Хуэшан тэр гэртээ хамт лифтээр бууж байгаа нь бичигджээ. Лифтэн дотор тэд ярилцж байсан бололтой залуу бүр түүний гарыг барьж Хуэшанч гар утсаа авч уцаар ярьсан байв. Лифтэнс буухдаа хосууд шиг гараасаа хөтөлсөн хамтдаа байрнаас гарч явжээ. Түүний аав тэр эрэгтэйг шууд таньсан. Тэр бол охиных нь хуучин найз залуу Ло Жумин. Цагдаа нарт мэдгдсэний дараа 6 дугаар цагийн 30-ны 2 цаг 30 минутад Чүминийг дуудан байзаахад тэр би түүний хаана байгааг мэдэхгүй гэж мэдүүлжээ. Гэтэл камер дээр тэд гараасаа хөтөлцөөд гараа тавьж байгаа нь яг л ил нотлогоо. Тэгтэл яг тэр оройн хинч төсөөлөөгүй зүйл тохиолдсон юм. Ло Чүмин өөрөө өмгөөлөгчтэйгээ хамт цагдаад ирж бууж өгсөн. Тэр цагдаа нарт Жов Хуэшан хаана байгаа? Аль өрөөнд байгаа зочид бодлын картаа өгье гэжээ. Цагдаа нар орой 10 өнгөрөөд 5 одтой зочид бодол очиж хаалгыг нээлээ. Угаалгын өрөө орвол Жов Хуэшан баан байсан. Ус нь улаан өнгөтэй болсон байв. Түүний биед 30 гаруй утганы шарах, түүний 8 зүрх орчим, хоолойгийн гүн зүссэн шарах байлаа. Өрөөнд дотор тэмцэл болсон нэлт. Тэр амьд үлдэх гэж тэмцэн бололтой. Энэ хэрэг ил болоход Хонгонг даяар интернет шуугаж эхэлсэн. Хүмүүс Ло Чүминий өнгөрснийг хайж үзэхэд олон эмэгтэйтэй зэрэг дотн байдалтай байсан. Байнга үр зөөлөн дарагдсан. Найз охтуудаа зоддог, жирэмсэн болгож дараа нь үр хөндүүлэхийг шаардаж байсан гэх мэт маш олон байранд гарч иржээ. Гэтэл Ло Чүмин багаасаа тулааны урлаг сурсан. Тэмцээнд оролцож шагнал хүртэж байсан. Мэдгэцгүй амжилттай тамирчин байжээ. Хэрвээ тэр энэ замаараа явсан бол ирээдүйн гэгээтэй байх байсан нь гарцаагүй. Тэгэхээр яагаад энэ залуу ийм аимшигт хэрэг хийгээд сайхан амьдралтай охины амийг авч удсан юм бол? Тэдний харилцаа яг ямар байсан бэ? Салсан байсан уу? Эсвэл дахиж нийлсэн байсан уу? Эдгээр нь бүгд цагдаа олон нийтийн сонирхлын төв байлаа. Цагдаа нар байранд байсан хяналтын камерын бичлэгийг сайн ажиглаад зарим чухал зүйл анхаарчээ. Нэгдүгээр Ло Чүмин байранд орохдоо байрны карт ашигласан. Ийм карт ихэвчлэн байрны эзээ эсвэл түрээслэгчид л олгодог. Тэгэхээр тэр карт Жов Хуэшаных байсан байх магадлал өндөр. Хоёрдугаар тэр лифтээр дээш гараад зөвхөн 6 минутын дараа Жов Хуэшантай хамт доош бууж ирж гараасаа хөтөлцөн гарч яваа нь бичигдсэн. Тэдний хөдөлгөөн харилцааг харахад албадсан, айсан, эсэргүүцсэн шинж огт байсангүй. Харин ч эсэргээрээ жирийн осууд шиг ойр дотн байв. Иймд камерын бичлэгээс харахад тэд салсан эсвэл муудалцсан гэж шууд дүгнэхэд хэцүү байсан юм. Жов Хуэшаны найзуудын хэлснээр тэдний харилцаа олон удаа саалж нийлсэн. Маргалдаж, эргэж нийлдэг докторгүй харилцаа байжээ. Зарим үед бүр цагдаагийн газар хүртэл орох хэмжээнд хүрдэг байсан байна. Хэдхэн сарын өмнө Жов Хуэшан өөрөө цагдаад очиж найз залуу маань намайг зодсон гэж мэдүүлэг өгсөн байдаг. Мөн Ло Чүмин түүний хувийн нууц сургуудаар сүрдүүлэг байжээ. Харин ямар нэг шалтгаанаар энэ эргийг цааш үргэлжлүүлэхгүй хэрэгсэхгүй болгосон байна. Тэгээд ердийн хөрөө дахиад хоёулаа эвлэрч буцаад нийлжээ. Гэхдээ энэ харилцаа удаан тэсгүй тодорхой байлаа. Сүүлийн үед тэдний хоорондох зөрчил дахин хурцдаж Жов Хуэшан үнэхээр ядарч салгасан байв. Тэгээд тэр эцэст нь энэ хортой харилцааг бүр мөсөнд дуусгах шийдвэр гаргажээ. Америк руу 3 сар явах сургалтыг зөвхөн мэргэжлийн хувьд биш, амьдралын шинэ эхлэл гэж харж байсан юм. Тэр тэнд очиод Ло Чүминээс бүр мөсөн холдож шинэ амьдрал эхлэхийг үнэхээр хүсэж байжээ. Олон нийт интернет хэрэглэгчид ингэж таамаглаж байлаа. Ло Чүмин саллтыг хүлээж авч чадаагүй, атаархаж уурлаж, сэтгэлэн докторгүй болж хаягдсан гэсэн бодол авснаасаа болж энэ аимшигт хэргийг үйлдсэн байх гэж хүмүүс ярьж байв. Тэр Жов Хуэшан Америк явахаас өмнө сүүлчийн удаа уулзах нэрийдлээр дуудаж тэгээд зочид бодол аваашиж алдсан байж магадгүй. Гэхдээ энэ бүхэн бол зөвхөн олон нийтийн таамаг байлаа. Харин бодит үнэн түүний жинхэнэ сэтэл юу байсан бэ? Энэ асуултад хариулахад маш том саад байв. Учир нь Ло Чүмин баривчлагдсанаасаа хойш нэг ч үг дуугарсангүй. Тэр юу ч тайлбарлаагүй. Ямар шалтгаанаар ийм аимшигтай зүйл хийснээ хэлсэнгүй. Баримтуудыг нийлүүлж байж хэрэг ил болсон ч жинхэнэ сэтэл нь одоо хүртэл тодорхой биш хэвээр үлдсэн. 7 дугаар сарын 4-ний өглөө Ло Чүмин Каолин хотын шүүхэд хүрэгдэж албан ёсоор алгын эргээр буруутгагдсан.
Яг энэ мөчөөс эхлэн энэ хэрэг Хонконгийн хамгийн их шуугиан дэрсэн олон нийтийг зочроосон эргүүдийн нэг болон үлдсэн юм. За ингээ өнөөдрийн бичлэг маань энэ хүрээ дуусаж байна. Та бүхэн дараагийн бичлэгээ үзхийг хүсвэл лайк, саба заавал дараад өгөөрэй.